Асуултанда хариулж чадах юм бол бэлгээ аавна. Хэрвээ хариулж чадахгүй бол бэлэг авахгүй гэсэн. Жамайг хамгаалдаг бокс бас богинохан настай зүйл тамаг байна уу? За ээж аав тий. Тэг ингээд ага анаа гэдэг ямартай чамаатан садар маань намайг хамгаална. Тэгтээ богинохан настай гэдэг гаш. Харин тий тэгэхэр л яг ингээд гол санаа нь ингээд энийг өстө таашгүй юм байна. Модны гол юу гэдэг вэ гэж байгаа байхгүй юу? Юу гэдэг лээ? Ойрхон байгаа боловч галчихгүй. Цаас хийдэг юм л гадаа л гэж бодчих. Ер нь бодож байгаагаар бол. Энэ болидөө. Юу гэнэстэй. Ээ. Юу? Зааж та энэ юу вэ? Задлчихо. Юу аам бала? Оо, маск. Найс. Усан дотор буцалдаг зүйл таамаг байна уу? What? Усан дотор буцална. Мэдгүй одоо. Би ч одоо нөгөө нэг Дээвэр дээр азраган дахин өндөглөж гин, өндөг хааша унсан бай. Би ч одоо энэ чинь нэг танил асуулт ах чинь. Дээвэр дээр азраган дахин өндөглсөн бай. Хаша анчва гэсэн. Би энэ яг ингээд ууг нь агаа надаас амар их асуудаг гэсэн хэвгүй. Доош л уналдаг тий. Би ингээд асуултанд яг иймэрхүү асуулт масуултанд амар хариулахтаа ингээд муухгүй. Би чи энийг ч нэг агаа ууг нь асуугаад байдаг гэсэн юм уу? Би ч нэр амар мартаа болчихсон. Хөшөрч тий. Агаахаас асуух юм уу? Агаа мэдчихэж байгаа л даа дэрн. Мэдчихэл байгаа хэл. Үндэг хааш унсан бэ? Ээ, үндэлгүй биш дээ. Одоо азарган дахиа юм шиг. Хөөс хөөс гооч гад байна уу яах гэдэг. Тада. Оо! Буталдаг гэхэр нь өөр утгаар ойлгоод байсан чи би энийг харж байсан хгүй юу? Тэгээд энэ нөгөө нэг банны бөмбөлөг. Тэгээд нөгөө нэг юу ах шиг байна. Нэг савн хийдэг өөрөө ингэж хийдэг юу байна? Баяна. Дээгүүр дээгүүр даагуур даагуур хажуугаар хажуугаар голоор голоор тэр юу вэ? Дээгүүр дээгүүр даагуур даагуур хажуугаар хажуугаар. Чи юу юм бэ? За за. Түлийн асуултыг чадахгүй нэг ойлгочихо. Чадахгүй наа. За би хариулт нь хэлэх үү? За. Нуруу мэжих. Ямар? Чи имээ өгөхгүй юм уу? Ээж аваха нурууг мэжиж гисэн үү? Аавынхаг л амир их мэлдэг. Аав нь нуруу амир их тахнадаг юм шиг байна. Аавынхаг л амир их мэлдэг. Аав дээгүр дээгүр доогор доогор гэж хэлж гисэн. Одоо хажуугаар хажуугаар мэжиж. Хүн яагаад эргэж чаддаг вэ гинэ? Хүн одоо буцаж хариулах гэж юм болов? Төгчин. Миний бодлоор зүгээр хэлхээ марцсан юм айлхийн тулд эргэж чаддаг. Төгчин. Гэхдээ биш байна. Юу юм бэ? За тэгвэл одоо нүдэн анаад чихээ таглаарай. За дэлхийн ордонд харахгүй шүү. Йоо. Оо. Бичи. Оо. Яа, хөөх. Зэно. Хамстер. Одоо чи асуултанд хариулж чадах юм бол энэ хоёр хөөх аймт хоёулаа чинийх болно. За, хүн яагаад эргэж хартаг вэ? Чи нэг өөрө эргээд хараад үзтээ. Яагаад эргээд харч? Таса хэлсэн шүү дээ. Эргээ тар гэж. Тэр л эргэж явсан шүү дээ. За тэгвэл арт чинь ямар өнгө их шиг байгаа вэ? Цагаа. Чи яагаад эргэж харсан сан? Тий, артаа нүдгүй шүү дээ хүн чинь. Тэгэхээр арагшаа хараад одоо харах гэж тэгсэн юм шүү дээ.
25 дугаар имийн санг амтны дэлгүүр гэж байдаг байхгүй. Тэнчэнээс авсан болохоор чи тэнчэнээс буцаад уцтаад. Энэ амтныг яаж тижээх үү? Сайн асууж лавлаарай за. За. За сүүлийн асуулт. Одоогийн ерөнхийлөгчийн нэр хэмбэ гэнэ. Амархан асуулт байна. Хүрэл сүх. Nice. За. Аа, чихвчээс. Аа, ийм. Nice. Дууга бэлдэхтэй ч юм уу те ингээ бэл хэрэгэлдэг. Цааш та илүү сайн хичээгээд амжилттай дуунуудаа гаргасаар байгаарэ гэд бэлгэлж байгаа шүү за. За, Custom Box-ийн ахагч нартаа маш их баярлаа. Бүгдээрээ үнэхээр их таалагдлаа. Тэгээд хүүхдтэйгээ сайн ярилцж байгаарэ. Тэгэхгүй бол нөгөөний дотор нь ингээ бодож явдаг те хүсэж мөрөөддөг юм уу зөндөөх байгаа. Тий. Тэгэж хэлээ да. Тэгээд хүүхдтэйгээ сахаар царай. Энэ нэвтрүүлгийг ивент итгэсэн ийм гоё бэлгүүдийг бэлдэж өгсөн ахагч нартаа бүгдээрээ маш их баярлалаа.